За, дөнгөж сая нэг шүлэг бичлээ. Үүнийгээ хуваалцъя гэж бодож байгаа. Дуугүй гэрэл гэдэг шүлэг. Амьдрал чамайг амтлаж гашуунаар нулимна. Төрөхтөө инээмсэглээд үхүүхтэй асуулт үлдээдэг зам. Шандал бий. Гэхдээ шийтгэлч биш. Энэ бол шуналтайгаар зууралдсан хоосон бардамнал эсвэл сэрэг дохио. Бүхэн ирнэ, буцан, цэцэгч, хайрч, би ч мөн адил. Салхин дээр зурсан түр зуурын дүрс хэтрүүл хэрэггүй, үнэн гэж байхгүй, үхэлж гэж байхгүй, цаг хугацаач гэж байхгүй, ер нь юу ч байгаагүй. Зөв харах нүд, зөв бодох зүрх, зөв ярих хэл, зөв амьдрах мөр. Анхаарал бол залбирал биш. Яг одоо амьсгал ав. Инрэл бол сайн хүн байх ордлого биш. Өөрийгөө бусдаас тусгаарлахаа болох агшин юм. Гэгээрэл гэдэг тэнгэрт хүрэх бишээ. Эндээс зугтахч биш. Эндээс ирэх явдал юм. Бурхан байгаагүй, чөтгөрч байгаагүй. Чиглэл заасан чи харин өөрийгөө хараагүй, өөрийгөө бас олоогүй. Чимээгүй, дуугүй хоёрт нүд байхгүй, юу ч байгаагүй, ухархаач байхгүй. Чиний мэдэх энд юу ч байхгүй. Бас бүх зүйл чиний зөв. Учир нь хүнд ч хамаагүй.